Та бүхэн World Day өдрийн хөтөлбөрийн зочны цагта хамтдаа байснаар нийгэм, эдийн засаг болон цаг үеийн мэдээллүүдийг цаг алдалгүй хүлээн авч үзэх боломжтой. Дэлхийд дахин болон Монголын хамгийн сүүлд гаргасан шилдэг хамтлаг дуучдын дуунуудыг бид нэвтрүүлгээр онцолж үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Мөн хүүхэд багчууд гэлтгүй хүүхэлдэйн кино шимтэн үзэгч та бүхэндээ зориулаад дэлхийн хамгийн олон үзэгчтэй шилдэг гэсэн хүүхэлдэйн кинонуудыг хүлээн авч үзэх боломжтой боллоо. Нийгмийн эдийн засгийн талаар мэдээлэл өгөх зорилгоор бид өдөр бүхэн та бүхэндээ асуулт хариултын тавруудыг бэлдсэн байна. Мэдээж та бүхэн бидэнтэй холбогдсноор нийгмийн талаарх мэдлэгийн хүрээгээ тэлэх боломжтойгоос гадна олон шагнал урамшууллын эзэн болох боломжтой. Дэлхийн хамгийн томоохон брэнд рекламууд мөн дэлхийн хамгийн шилдэг гэсэн рекламуудыг та зөвхөн World TV Mongolia-гийн World Day өдрийн хөтөлбөрөөр үзэх боломжтой. Техник технологи болон спортын торгоогчдын сэтгэл хөдлөм entertainment зураглалыг та зөвхөн World TV-ийн World Day өдрийн хөтөлбөрөөр өдөр бүр 13 цагаас хүлээн авч үзэх боломжтой.